Хүнсэд аж ахуй хөнгөн үйлдвэрийн яамнаас хэрэгжиж буй Азийн хөгжлийн банк ядуурлыг бууруулах Японы сангийн дэмжлэгтэйгээр малчин өрхүүдэд ус цаг ба нэвтрүүлэгт байгуулах төсөл Хөвөр Ханга аймгийн Хангай, Хээр, Говийн бүсийн 10 сундад 2008-аас 2011 онд хэрэгжилээ. Монгол улс нь чөлөөт эдийн засагт шилжин орохдоо малын бэлчээр худаг ус цэгээс өмнө малан хувьчилснаас болоод хөдөө орон нутгийн худгууд нь эзэнгүйдэж эвдэрч тоногдсон сүйтгэж зарвайна. Азийн хөгжлийн банк ядуурлыг бууруулах Японы сангийн дэмжлэгээр ядуу малчин өрхүүдэд ус цаг ба нэвтрүүлэгт байгуулах төсөл хэрэгжиж Хөвөр Ханга аймгийн Говь, Хээр, Хангай бүсийн 10 сумын нутагт нийтдээ 69 худаг шинээр болон сэргэн засварлаж гаргасан юм. Энэ хүү төсөл нь тухайн нутгийн малчдыг түүний дотроос бүлэг нөхөрлийн малчдыг бүрэн оролцуулж, үзүүлэн танилцуулж, бэлэн болсон худгийг хэрхэн ажилуулахыг зааж, сургаж, хүлээлгэн өгдөг төдийгүй. Тэдний хяналтын дур ажиллан явуулдаг. Сүүлийн жилүүдэд малчин өрөх мал сүргийн тоо толгой хурдцтай өсөж, нэг уст цэгт оногдох айл малын тоо хэд олон болсноос бэлчээрэнч худагнч ачаалан дахан болжээ. Үүнтэй холбоотой уст цэгийн ашиглалтын асуудал хурцаар тавигдж байгаа юм. Худгийн ашиглалтыг уртасгах дараах аргууд байна. Бэлчээр орчуулалтын зориулалтаар гаргаж байгаа гүүрмийн худгуудын ашиглалтын хугацаа богино шалтгаан бол худгийн моторчныг буруу сонгож байгаа асуудал байна. Мөн төсөл хөтөлбөрөөс зохион байгуулж байгаа сургалт. Энэ сургалтын дээр бол чанар мууттайгаас бол бас асуудал үүсдэг. Үүнийг бол үйлдвэрлэлийн түвшин буюу тэр илүү биетээр цахилгаан үсгэр мотортой хэрхэн зөв зохистой ашиглах талаар сургалтыг бол илүү оновчтой өгч байгаа юм зүйтэй. Үүний дараа бол одоо худгийн хадгалт хамгаалтын асуудал байгаа. Тухайн малчны бүлгийн бэлчээр гаргасан гүүрмийн худаг маань бас хадгалт хамгаалтын асуудал бас хөндөгдөж үүсдэг. Энийг бол малчны бүлэг бол шийдэх бүрэн боломжтой байдаг. Үцэд нь бол одоо гүүрмийн худгийг ашиглаж байгаа жишээ бол одоо малчин бямба малаа услахтаа бол тухайн малдаа шаардлагатай усыг татах шаардлагатай бензинээ цахилгаан үүсвэртэйгээл явуучих жишээтэй. Энийг бол энэ малчны бүлгүүд бол бүлгийн гишүүд энэ маягаар яваад байвал ямар нэгэн хоригдол үүсэхгүйгээр одоо тоног төхөөрөмж бол электр хоригдол үүсээд эвдэрнэ. Энэ тохиолдолд яах вэ гэсэн асуудал үүсэж гарч ирнэ. Энийг бол одоо малчин шийдэхийн тулд үнцөрийн электр хоригдол болон худгийн моторчны цалин бензиний зардлыг тооцож нийт малчны бүлгийнхаа малдаа харьцуулт нэг бог болон бод малыг хэдэн төгрөгөөр услах гэж тарифа тогтоогоод үүнийг сумынхаа иргэдийн хөрөнгөлийн төлөөлөгчдийн хурлаар санал оруулаад тогтоол гаргаж шийдвэрлэж мөрдүүлэх шаардлагатай байна. Малчны бүлэг өөрийн худгийн моторчныг сонгохдоо техник сэтгэлгээтэй хоёр хүнийг сонгон томилох шаардлагатай. Учир нь худгийн моторчны нэг нь ажиллах боломжгүй болсон үед малчны бүлэг нөгөө ээлжин худгийн моторчин худгаан ажиллуулж малаа услах юм. Худгийн моторчин сургалтыг илүү өрөөгөөжтэй болгохын тулд цоонгийн бүтцийг биетээр нь танилцуулж, худгийн нас ус, цахилгаан усүрийг хэрхэн зөв зохистой ашиглахыг дадлагын талбай дээр нь тайлбарлан зааж өгөх шаардлагатай. Өнөөдрийн нэг өдрийн сургалтанд суугаад энэ мотор яаж ажиллуулах вэ? Яаж эзэмших вэ? Тэгээс өмнөд ийм хэрэгжиж байгаа энэ худгийг ингэж ажиллуулах талаар бас энэ цахилгаан усүрийг яаж ажиллуулах вэ? Энэ чиглэлээр бас баггүй жоох юм сурч мэдэж заалгаж байна. Ноцоосыг дээш нь гаргаж суглаад доотлол төр ноцоос нь ямар юм байдаг, ямар хуу юм байдгийг бүгдийг харж үзээд тэгээд эргээд суманд ашиглах тэр худгийг цаашд нь яаж ашиглах, зөв зохистой ашиглах талаар нь бас сурч мэдэж авсан. Цахилгаан үсгүүр нь асуусыг ажиллуулахад анхаарах зүйлс. Цахилгаан үсгүүрийг тэгш байрлуул. Агаар шүүгчийг салхины өөдөөс харуулж байрлуулна. Моторын тус, шатхуун, хэвийн түвшинд байгаа үгийг шалгана. Моторын тусны хэмжээ багассан бол тухайн үйлрэлд тохирсон тусыг нэмж хийнэ. Түлхүүрийг түлхээд эргүүлнэ. Салхивчийг нээн. Гар татваргыг татж цахилгаан үсгүүрийг асаана. Цахилгаан үсгүүрийн хүчлийн заалт 220 вольтоос дээш заасны дараа цахилгаан үсгүүрийг 3-5 минут нормал горимд ажиллуулна.
Үүний дараа насуусны хянах самбарыг унтарсан эсхийг хянана. Шалгасны дараа цахилгаан үсгүүрээс хүчтэл өгч товчийг түлхэнэ. Ингээд насуусны хянах самбарт хүчтэл өгч ус өргөх насуус ажиллана. Цахилгаан үсгүүрийг асаах, унтраах явцад хориглох зүйлүүд цахилгаан үсгүүрийг шатах туслах материалаас 1 м буюу түүнээс хол зайтай байрлуулна. Цахилгаан үсгүүрийг худгийн барилга дотор ажилуулж болохгүй. Худгийн моторчин хөдөлгүүрийн тусыг нэмэгдээн гадуур нь асгаж болохгүй. Цахилгаан үсгүүрийг ажиллаж байх үед шатхуу нэмж болохгүй. Цахилгаан үсгүүрийг хэрхэвч хазгай тавьж ажилуулж болохгүйг анхаарах хэрэгтэй. Цахилгаан үсгүүрийг унтраахад дараалал. Эхлээд насуусны хянах самбарыг хүчлээс салгана. Дараа нь цахилгаан үсгүүрийн хүчлийг салгана. Эцэст нь цахилгаан үсгүүрийн салхивч хулан түлхүүрийг хариулж унтраана. Цахилгаан үсгүүрийн ашиглалтын хувцас уртас харга. Цахилгаан үсгүүрийн очлуур бохирдсан тохиолдолд цэвэрлэнэ. Асаахаас өмнө тос болон шатхууны төвшин шалгана. Цахилгаан үсгүүртээ анх ирсэн тосыг 20 цаг ажилуулад солино. Үүний дараа 100 цаг ажилуулад солино. Иймд худгийн моторчин та ашиглалтын журнал хөтлөх шаардлагатай. Цахилгаан үсгүүрийн агаар шүүгчийг цэвэрлэнэ. Очлуурыг 100 цаг ажилсны дараагаар бохирдсан үгийг шалгаад бохирдсан бол цэвэрлэнэ. Карбюраторын тунгаагүрийг цахилгаан үсгүүрийг 100 цаг ажилсны дараагаар цэвэрлэнэ. Азийн хөгжлийн банкны Японы дурлах төслийн 2 дахь жилийн одоо энэ сургалт зохион байгуулж байгаа 3 бүсээр нь манай 10 суманд хэрэгждэг. За энэ нь бол одоо Өвөр хангай аймагт нэг 5-6 гадны төсөл хэрэгждэг. Энэ дотор бол энэ тус төсөл нь 10 суманд Говийн хангай, Хээрийн гэсэн 3 суманд 3 бүс болгон 10 суманд гэж үйл ажиллагаагаа хэрэгжүүлээд 2 дахь жилдээ болж байна. За эдгээр нь бол бичээрийн усан хангамж чиг одоо нэмэгдүүлэх, услгаатай бичээрийг нэмэгдүүлэхээс гадна мөн малчтын бүлэг болгон малчтын бүлгийг одоо Өвөр хангад маш их зөв зохион байгуулж олон удаагийн сургалт явуулж түүний малчтын худгийн моторчдын мэдлэгийг сайжруулж байгаа нэг онцлог байдаг. За мөн хэд хэдэн удаагийн сургалтаар ирсэн улсууд нь бол одоо мотор худгийг ашиглах, эзэмших, түүнийг хянах, шинээр гаргах, хяналт тавих, сэргээн засварлах ийм үйл ажиллагаанд бол нэлээд дадлаг туршлагатай болсон гэж үздэг юм аа. Харам хүн 2 дахин илүү төлнө хэмээх Монгол ардын зүйл үг байдаг. Худгийг хямд төсөр материалаар барих нь эргээд үргүй зарлууд гарах, хадгалалт хамгаалалт алдагдах шалтгаан болж байна. Иймээс төсвийн хөрөнгө бусад төсөл хөтөлбөрөөр бэлчээр усчуулалтын зориулалтаар гаргаж байгаа гүн өрмийн худгийн барилгын материалын чанарт анхаарах шаардлагатай болоод байна. Мөн малчны бүлэг, малчид худгийн ашиглалт хамгаалалтад анхаарах хэрэгтэй. Тус туслын хүрээнд сэргээг хэрчим хүчээр ажиллах ус цагийг говийн бүсэд 107 м гүнтэй цооногт суйрлуулж туршсан. Нарны эрчим хүчээр сэргээг эрчим хүчээр ажиллаж энэ юуг бол тавьснаар бол одоо түрүүнд нь одоо мотороор ажиллаж бензин тас зарцуулдаг байсан бол одоо юу яаж зуны үйлрэлд одоо нарны энергиэр энэ сэргээг эрчим хүчээр энэ юугаа усрах өргөөр ажиллуулснаар бол маш их малчин биднэрт бол ашиг тустай байна. Жишээлбэл одоо өдөрт 5 литр бензин зарцуулдаг байсан бол тэрийг хэмнэж одоо хагас жилийн байдлаар одоо тооцоо хийх бол нэг 2 сая төгрөгийн хэмнэлт бол гаргахаар байна гэж тооцож үзэж байна. Ус цэгийг ашиглахын тулд сумынхан засаг даргатай худаг ашиглах гэрээ байгуулж, худаг ажилуулах журмыг малчны бүлгийн хурлаар хэлэлцэн шийдвэрлэж, даган мөрдлөх шаардлагатай. Журмдаа доорх зүйлсийг оруулах шаардлагатай. Үүнд худгийн паспорт, малчдын бүлгийн нэрс, малын тоо, бэлчээрийн дац, услах цагийн хуваар, худгийг ашиглахад заавар, хөдөлмөр хамгаалалтын мэдээлэл, нэг мал услахад гарах зарлалын тооцоо, малын услагын норм. Ийм сайхан худагтай болсон малчид үүнийг хэрхэн эдэлж ашиглах болоо. Энэ асуултыг бид өмнө нь худаг гарах явцад малчин хэрхэн хяналт тавих вэ хэмээх сургалтын кинонд тавьж байсан. Одоо уг асуултыг дахин хүндсэн жишээ авъя. Малчин бат малаан услах жирэхтэн зөвхөн өөрийн малд шаардлагатай усыг татахад зарцуулах бензинээ авчирч худгаасаа услаад явдаг. Ингэж авсаар нэг л өдөр тоног төхөөрөмжүүд болон цахилгаан үсгүүр нас уусанд эвдрэл гэмтрэл учрна. Үүнээсээ зайлсхийх оновчтой арга бол
бага багаар хуримтлал үүсгэх юм. Малчин та үндсэн хөрөнгөний элэгдэл хоригдвол бензин тосны зардлыг оруулаад нэг бод. Нэг бог малыг услахад ямар зардал гарахыг тооцоод үзээрэй. Нэг бод мал, нэг бог малыг услахад гарах зардлыг зөв тооцсноор малчны бүлэг хуримтлал үүсгэн танай бэлчээрт гаргасан худгийг он удаан жил ашиглах бүрэн боломжтой бол. Жишээ авъя. 8 өрхтэй А малчны бүлэг 960 бог, 400 бод нийлсэн 1360 тулга малтай гэж үзээд нэг бог малыг услахад гарах зардлыг тооцохын тулд худгийн барилга, цооног, насос, цахилгаан үүсгүр, үндсэн хөрөнгийн элэгдэл, цахилгаан үүсгүрийг ажилуулахад зарцуулагдах бензин тос, худгийг ажилуулж байгаа худгийн моторчмд өгөх цалин хөлс, урам шуулал зэрэг тооцож үзэх шаардлагатай. Үндсэн хөрөнгөний элэгдэл хоригдол А малчны бүлгийн хувьд 70 метрийн гүнтэй цооног, худгийн барилгын нийт өртөг 17 сая гэж үзвэл ашиглах хугацаа нь 20 жилийн хугацаанд ашиглах бөгөөд жил бүр 5% элэгдэл хоригдол үүсэж 1 жилд 850 мянган төгрөг, хагас жилд 425 мянган төгрөгийн элэгдэл хоригдол үүснэ. Насос, цахилгаан үүсгүүрд зах зээлийн өртөг нь 1.2 сая гэж тооцож ашиглах хугацаа нь нормоор 10 жил ашиглах бөгөөд 1 жилд 10% элэгдэл хоригдол тооцвол 120 мянган төгрөг, хагас жилд тооцохоор 60 мянган төгрөгийн элэгдэл хоригдол үүснэ. Худгийн барилгын урсгал засварыг жилд 1% тооцвол бэлчээр усжуулалтын зориулалтаар гаргасан худгийг 1 жилд дунд 60, 180 хоног ашигладаг буюу намрын сүүл, өвөл, хаврын саруудад ашиглана гэж үзвэл А малчны бүлгийн хувьд хагас жилд 570 мянган төгрөгийн элэгдэл хоригдол үүсэх тооцоогч байна. Бэлчээр усжуулалтын зориулалтаар гаргасан худгийг голлон ашиглах хугацаанд малыг услахад норм горимор тогтоосон ух усны хэмжээ 1 бод малд 45 литр ус. 1 бог малыг услахад 5 литр ус хэрэг болох нэ. Энэ шаардлагатай усыг 1 литр секундээс баггүй хүчин чадалтай цоонгоос ус сөргөж усална гэж үзэн 7.5 кВт-ийн хүчин чадалтай цахилгаан үүсгүүрийг 1 цагт 2.5 литр бензин зарцуулна гэж үзвэл 1 өдөрт 15 литр бензин А малчны бүлгийн бод бог малаар бензин зарцуулалтыг тооцож үзэхэд 960 бод 400 бог малыг услахад хагас жилд 4 сая 159 мянга 500 төгрөг шаардлагатай болж байна. 960 богтой А малчны бүлгийн хувьд 1 өдөр бог малаа услах тохиолдолд 3 литр бензин шаардлагатай болж байна. Үүнийг хагас жил буюу 180 хоногт үржүүлвэл 600 литр бензин шаардлагатай болж байна. Үүнийг мөнгөн дүнд шилжүүлвэл 883,500 төгрөг болж байна. 400 бодтой А малчны бүлгийн хувьд 1 өдөр бод малаан услах тохиолдолд 12 литр бензин шаардлагатай болж байна. Үүнийг хагас жил буюу 180 хоногт үржүүлвэл 2250 литр буюу 2 тонн гарын бензин шаардлагатай болж байна. Үүнийг мөнгөн дүнд шилжүүлвэл 3 сая 276 мянган төгрөг болж байна. Малчны бүлгээс томилсон худгийн моторчин ямар нэгэн цалин хөлс, түүнтэй тэнцэх урам шуулал авах шаардлагатай. 1 сард 40 мянган төгрөгийн цалин олгоно гэж үзвэл хагас жил